Эрдэнэс эрхээ боловсруулалтын сургуулийн зарим нас сургуулиудад сэтгэл зүйч ажиллана. Сургуульд ажиллах сэтгэл зүйчдийг мэрэгшүүлэх сургалтанд хамруулж байгаа. За сурагчдыг зөвхөн шалгалтанд бэлтгэх бас амьдрал бэлтгэх тетэнд тулгамддаг сэтгэл зүйн асуудлыг шийдвэрлэх шаардлагатай салбарын сайд нь олцсон юм. За иймээс 73 боловсруулалтын сэтгэл зүйчийг бэлтгэж байна. За Монголд анхдагч боловсруулалтын сэтгэл зүйчид 9-р сарын 15-наас сургуулиудад ажиллаж эхлэх юм а. Мэргэсэн боловсруулалтын сэтгэл зүйчид Швейцарийн хөгжлийн агентлагийн санхүүжилттэй тогтвортой хөгжлийн боловсрол хоёр төслийн түшиж 30 сургууль, боловсрол шинжилх ухааны яамны харьяа, лаборатори болон олон улсын хөтөлбөртэй 40 гаруй сургууль нийт 70 гаруй сургуульд ажиллах юм. Боловсрол шинжилх ухааны яам бол ирэх жилийнхээ төсөвт 200 сэтгэл зүйчийг 2022 онд бэлтгэнэ гэж төлөвлөж байгаа. За 23-4 онд 1200 хүн бэлтгэнэ гэж төлөвлөсөн. За ингээд үндсэндээ 24 он гэхэд ерөнхий боловсролын 839 сургууль бараг ихэнх нь сэтгэл зүйчтэй болчихно. Дэлхийн зарим улс орнуудад 100 гаруй жилийн өмнө бий болсон цоошин дэд тогтолцоог бид боловсролын тогтолцоонд бий болох гэж байна. Энэ тогтолцоо нь сурагчдыг зөвхөн хичээлээр төлөвшүүлэхээс гадна сэтгэл зүгээр нь төлөвшүүлэх юм. Нийгэмд ганцхан хүүхдүүдийн өмнө сэтгэл зүйчдийн бас юу биш, хэрэгсэлтэй шаардлагатай биш. Үндсэндээ бол энэ гэр бүлийн асуудлууд тийм ээ. За энэ нийгэм тулгамдж байгаа энэ асуудлууд төр бол сэтгэл зүйчдийн одоо гүйцэтгэх өөрөөр бол маш их байна гэж бодож байгаа. Сурагчдад сэтгэл зүйн туслалцаа, тэр дундаа боловсруулалтын сэтгэл зүйчийн тусламж яагаад шаардлагатай вэ? Хэд хэдэн судалгаа энэ хэрэгцээ шаардлагыг баталгааруулдаг. Тухайлбал хамгийн ойрын судалгаад үнэлтэл цар тахлын энэ үеийн сурагчдын дунд зөвхөн сурлагын хоцрогдол бос сэтгэл санааны хямрал давхцсан нэгэн үеийн сүрэл гэж ЮНЕСКО тодорхойлсон. Дэлхийн бүх улс орнуудын нийт суралцагчдын 91% нь COVID-19 цар тахлын нөлөөнд ямар нэг байдлаар өртсөн бол 3 сурагч тутмын 2 нь сургалтын хоцрогдолд орсон байна. Зарим сурагчдын хувьд сургууль амар тайван асуудалгүй байх хорогдох газар нь болдог. Энэ үед тэдний сэтгэл зүйн асуудлыг шийдвэрлэх тэдэнд туслах сэтгэл зүйчид ийхүү мэрэгшиж бэлтгэгдэж байна. Хүний сэтгэл зүйн ингээ хандсан боловсрол мэдлэг чадамжийг өгөхгүй бол улс орны 50 жилийн хөгжлийн дараа бол бидний одооний төвшөнд байгаа шоронгийн хэмжээ 50 дахин нэмэгдэнэ. Эсвэл 50 дахин шоронгийн хэмжээг нь нэмэхгүй 50 дахин гээд одоо гинтер холбогдоод байгаа хөгжөлтөө басах уу гэдэг сонголт улс орн болгон байдаг. Ихэнх хөгжсөн орнууд бол шаронгууд болсон орнууд бол хүүхдэг аль болохоор бага наснаас нь сэтгэл зүйчтэй ажилласан байдаг. Өөрийгөө удирдах чадвар, өөрийгөө хянах чадвар, сэтгэл хөдлөлөө илэрхийлэх чадвар, эсвэл харилцах чадварыг багасаа эзэмсэн хүүхэд насны турш нь хана маш их харилцагтай эрэг эргэн болж хүмүүждэг. Тэгэхээр сургуулийн ганцхан сэтгэл зүйчийн асуудал биш. Ирээдүйн Монгол төмний, ард төмний ёс зүй, хүмүүжилтэй эрэгтэй нийгмийн дүр төрхийг одооний сэтгэл зүйчид бэлдэж эхэлж байгаа гэсэн. Полидор ажилтайхад одоо хамгийн их тулгамддаг байсан асуудал нь гэх юм бол мэдээж хэрэг үеийнхээ асуудал, балан гэр бүлийн асуудал хамгийн их тулгамддаг. За энэ нь болохоор үеийнхээ одоо хүүхдүүдийн хоорондын харилцаа, тэгээд найзуудтайгаа харилцаа, өөрийгөө илэрхийлэх, бусдын сэтгэл хөдлөл мэдрэмжийг ойлгох, өөрийн сэтгэл хөдлөл мэдрэмж хамгийн гол нь илэрхийлэх юм хэрэгтэй шаардлага хамгийн их байдаг. Манай улсын судалгаагаар 5 сурагч тутмын 1 нь сэтгэл зүйн тулгамдсан асуудалтай байдаг гэдгийг тогтоосон. Энгийн үеийн энэ судалгаан дээр нэмдэг нь сар тахлын үеийн сөрөг нөлөө маш их бий. Иймдээ ч ихний ээлжинд 70 гаруй боловсролын сэтгэл зүйчийг бэлтгэлээ. За хуучин 70 гаруй сэтгэл зүйч сургуулиудад ажиллаж байсан. За тэд бол мэрэгшээгүй сэтгэл зүйчийг өөр өргөтэй давхар гүйцэтгэж байсан ч вэ. За тэднийг мөн дараагийн ээлжинд мэрэгшүүлнэ. За эцсийн зорилго улсын хэмжээний бүх сургуулийг мэрэгжлийн мэрэгсэн боловсролын сэтгэл зүйчтэй болгох юм. Энэ том зорилго төлөллийн эхлэл нь энэ жил тавигдчих байна. Улаанбаатар хотын